За сайн бацгаана уу. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За манайх Монголын хэрэглэгчдийн эрх ашиг хамгаалах нийгэмлэгүүдийн үндэсний холбооны төлөөлөл оролцож байгаа хилцүүлгүүдэд бүгдэнд нь оролцоод явж байна. За өнөөдрийн хувьд бол энэ барилга орон сууцтай холбоотой маш чухал асуудлыг бид нэр бас ярьж байгаа маа. За би одоо яг энэ барилгын асуудалтай холбоотойгоор ерөөсөө нэг 3-4 л одоо нэг тийм чухал асуудлыг bis хөндөмөр байна. Яг энэ одоо хэрэглэгчийн эрх барилга орон сууцтай холбоотойгоор одоо маш их хохирч маш олон одоо кейс асуудлууд ингээд гарсан. Одоо ч одоо энэ байдал улам яах шинжтэй. За тэгэхээр ерөөсөө за түрүү одоо манай хүмүүс мань бас ярианда дурдж जैन лээ. Чанар стандартыг ингэж хангаж байгаа маш олон хуулиуд ингэж хэрэгжиж जैन, маш олон дүрм стандарт хэрэгжиж जैन гээд байгаа. Гэвч яг бодит байдал дээр хэрэгжихгүй байгаа. Барилгын чанар стандарт хангалтгүй байгаа. За түрүүн одоо бас гишүүн маань хэлсэн. За манай шудраг монополийн газар маань хэлсэн гүйцэтгэлд хяналт тавих гэдэг асуудал ерөөсөө Монгол улсад бас байхгүй болсон юм уу та. Ерөөсөө улсын комисс дээр ирж нэг 30 минутын дотор одоо яадгийг харж байгаа л нэг авчдаг. Тэгээ гүйцэтгэл дээр хяналт тавихгүйгаас болж зайлшгүй одоо энэ хэрэглэгч ардныг хохирж байгаа. Дээрэс нь энэ төлөвлөлтгүй одоо барилгууд маш их явлаа. Иннээс болж хэрэглэгчд одоо ерөөсөө яг амьдрах эрүүл аюулгүй орчинд амьдрах гэдэг тэр хэрэглэгчийн үндсэн энэ эрх бол шууд зөрчигдөж байгаа. Тэгээ өнөөдрийн хувьд би бас энэ барилгын хөгжлийн төвийг байгууллагаас яагаад хүмүүс оролцоог юм болоо гэд бас бодож байна. Яагаад гэвэл барилгын хөгжлийн төв гэдэг байгууллага бүх энэ улсын комиссийн одоо бүх барилгын хяндын мэлээ. Тэгээ улсаас төрөөс салинжиж ингэж ажиллацгаадаг юм байлээ. Тэгээ энэ улсууд яагаад ингэж чанаргүй юм авчаад иргэд хохирчод байхад ямар нэгэн одоо арга хэмжээ авч ажилдгүй юм бэ? За эхний асуудал. За дараачих нь болохоор за барилгын улсын комисс ингээд барилгыг хүлээж авчаад нэг барилгыг ингээд хүлээг авчиж байгаа юм. Тэр нь чанартай ч юм уу, чанаргүй ч юм уу. За тухайн одоо барилгын бас өөрийнх нь одоо чадвар, хүчин чадал, туршлага юу гэдэг юм. За жишээлбэл сайн барилгын компаниуд байгаа. Жигүүр гарант одоо юу гэдэг одоо энэ барилгууд зөндөө компаниуд зөндөө байгаа. Эдгээр бол одоо яг чанар стандартаа барьж олон жилийн хугацаанд хэрэглэгчийн одоо эрх ашигт нийцсэн ийм барилгууд барьж байгаа. Тэгээд барилга хүлээж авсны дараа энэ орон сууц нийтийн аж ахуйн газар болон сөөхтэй хэрэглэгч асуудал үүсдэг. Чанаргүй барилга авчихлаар нөгөө сантехник, нөгөө цахилгаан бүх юмнууд нь ингээд доголддог. Энд дэр ерөөсөө хяналт байдгүй гэс үүсч дараа нөгөө барилгын компани одоо манай барилгын 3 жилийн хугацаа дуусцөө. Манай биднэрт хамаагүй. Бид нэр аль хэдийн мөнгө аваа авцсан. Гэтэл цаана хэрэглэгч шууд хохирчдөг. Хэрэглэгч маш их юмар хохирж байгаа. Сэтгэл санаа одоо тэр амьдрах одоо аюулгүй орчин бүх юмараа ингээд хохирчдөг. За мөн одоо энэ стандартгүй барилгын газар одоо барилгын яам одоо яагаад тэрэн дээр зөвшөөрөл өгөөд ажил байгаад идэм бэ? Хүүхдийн стандартын тоглоом байхгүй зөвхөн ингээд барилгынхаа суурьаар ингээд барилга бариад маш өндөр 20-30 давхар байшин барьсан. Тэгэхэд тэнцээ гадаа нь машины зогсоод байхгүй хүүхдийн тоглоомын одоо хөгшөд хүүхдүүд байх ямар ч газар байхгүй. Доороо гаражны хамгаалалт байхгүй. Тэнгүүд ойр орчныхоо одоо тэр газруудыг ингээд газар дээр нь одоо хүмүүс ингээд машина тавихаас өөр аргагүй болдог. Тэгээд одоо баахан зөрчлүүд үүсдэг.
Энэ бол шууд барилгын нөгөө одоо норм стандарт түрүүн зөндөөл хуулийн юмд ярьлаа л. Гэвч тэр нь ерөөсөө хангахгүй байгаамаа. Тэгэхээр одоо энийг одоо хяндаг одоо мэрэгжлийн хяналтын газар гэж байсан одоо байхгүй болсон. Бүр сайхан болцсон юм шиг байгаа юм. Бүр одоо ямар ч тийм хяналтгүй. Харин одоо улсын хурлын зарим гишүүд бас энэ барилгын тухай одоо хуулийн дээр бас өөрчлөлтүүд оруулж заавал тухайн барилга хот байгуулалт ингээд цэцэрлэгтэй, сургуультай ийм стандарт имийг одоо бас оруулж өгж байгаа нь бас сайшаалтай хэрэг байгаамаа. За мөн энэ цагаа барьж. За би одоо нэг ганцхан юм хэлчихье. Тэгээд хөдөлмөр хамгаалал аюулгүй ажиллагаа гэдэг одоо хабын асуудал байгаа тийм. Энэ ч л одоо эцсийн дүндээ барилгыг чанаргүй барих одоо үр дүн шүү дээ. Тэгээд хабын асуудал одоо энэ манай барилгын яам би одоо яг одоо энэ асуудлуудыг яриад байна гэхэлэр ерөөсөө эцсийн дүндээ хөдөлмөр хамгаалал хаб зөрчигдсөнөөс болж хүний одоо амь нас ингээд хохирж байгаа хэрэглэгч хохирж байгаа асуудлууд байгаамаа. Тэгэхээр энэ дээрээ манай барилгын яам хэрэглэгчийн эрхийг хамгаалах хуулийн шинжилсэн хэлэлцүүлэг дээр зориуд одоо цохон тэмдэглэж хэлж байгаамаа. Тэгээ энийг бас цаашдаа анхаараасай. Хэлэх бас юмнууд байна. Тэгээд бусад хүмүүстээ бас боломж олгоод би анхаарал тавьсанд баярлалаа та бүхэнд.